коронавирусны цар тахлын нөхцөл байдалтай холбогдуулан 4-р сарын 10-наас эхлэн 15 хоногийн хугацаанд бүх нийтийн хүл хараа тогтохоор болоод байна. Тухайн хугацаанд айл өрхүүдэд дэмжлэг үзүүлэх зорилгоор иргэн бүрт 300 сая төгрөг олгохоор шийдвэрлэж байгааг засгийн газар мэдээллээ. Засгийн газар болон улсын онцгой комиссийн мэдээллээс үзвэл улсын хэмжээнд одоогоор нийт 550 мянга гаруй иргэн цар тахлын эсрэг вакцины эхний тунг хийлгэсэн байна. Цаашид иргэдийг вакцины хоёр дахь тунд хамрагдах хүртэл хугацаанд халдварт өртөхгүй эрсдэлд орохгүй байх нөхцөлийг бүрдүүлэх, вакцинжуулалтын ажлыг үр дүн төрөх үүднээс бүх нийтийн хөл хорой тогтоох шаардлага үүссэн гэсэн тайлбарыг иргэний сайд Оюун Эрдэнэ өгч байна. Мөн иргэн бүрт мөнгөн дэмжлэг үзүүлэх санхүүжилтийн их үүсвэр бүрдсэн гэдгийг ч засгийн газрын тэргүүн тайлбарлаж байна. Оюун толгойн гэрээтэй холбоотой маргаан уусч бид нар татварын нөхөн төлбөртэй холбоотой асуудлыг арбитражийн маргаан үүсгэсэн. За энэ ажил одоо олон улсын шүүхтээр маш амжилттай өрнөж байгааг та бүхэн мэдж байгаа. Монгол улсад одоо татвар орж ирж хоригдлогдох ёстой байсан санхүүжилтүүд бол орж ирсэн байна. За энийг та бүхэн бас мэдээлэл авч байгаа. 2020 оны 2 сарын 25-ны өдөр төрийн санд 229.7 тэрбум төгрөг төлөрсөн. Нэгвэрлэл татварт одоо төлөгдөх ёстой байсан оюун толгойн мөнгө гэсэн үг. 3 сарын 4-нд 419.1 тэрбум төгрөг төлөрсөн. 3 сарын 30-ны өдөр буюу саяхан 1.7 мөнгө 365.5 тэрбум төгрөг, нийтдээ 1.26.5 тэрбум төгрөг сүүлийн одоо сар гарны хугацаанд төрийн санд төлөрсөн байна. Тэрээс засгийн газар одоо баялагтай эзэн бах энэ зорилтыг дэвшүүлж байгаагийн хувьд өмнө нь одоо бас энэ зорилтыг дэвшүүлээд явж байгаа засгийн газрын залгам чанарыг бас хадгалахын тулд хамгийн чухал нь бид нар вакцинжуулалтаа үр дүнд хүргэж бид нар эдийн засгаа тогтвортой нээхийн тулд энэ хөл хорой тавигдаж хөл хорой тавигдах энэ үед бас иргэд маань эдийн засгийн хувьд сөрөхгүй байх үүднээс энэ их үүсвэрийг бид нар одоо иргэн бүртээ зориулах нь бол шударгасанд нийцэх юм а гэж засгийн газрын хуралдаанаар сая бас үзлээ. Засгийн газрын гаргасан шийдвэрээр бол нэг удаагийн бэлэн мөнгө олох дэмжлэгт өнөөдөр дөнгөж төрсэн хүүхдээс эхлээд гадаадын улс орнуудад оршин сууга Монгол иргэд чамрагдана. За өөрөөр хэлбэл Монгол улсын бүх иргэнд мөнгөн дэмжлэг үзүүлнэ гэдгийг засгийн газар мэдгдээд байна. За иргэдэд мөнгөн дэмжлэг үзүүлэхдээ одоогийн дансуудыг нь ашиглах боломжтой гэсэн тайлбарыг ч сангийн сайд жавхлаа өгч байна. Монгол улсын 3.3 сая иргэн хүн бүрт тусгүй 300 мянган төгрөгийн санхүүгийн дэмжлэгийг өнөөдрөөс эхлэн дансанд нь хийж эхэлнэ. За өмнө нь бол ингэж иргэн хүн бүрээр явуулж үзсэн хөтөлбөр бол байгаагүй. Тийм учраас энэ бүх иргэдийг дансчлуулах энэ асуудал бол бас хугацаа орно. Гэхдээ бэлэн платформ хүүхдийн мөнгөний дансууд, за тэтгэврийн авдаг ахмадуудын дансууд, за 1072 хувьцааны дансууд гээд эдгээр дансуудаа ашиглаж за зохих банкудаар дамжуулж өнөөдрөөс энэ дансанд төлрүүлэх олох ажлууд эхлэн за нийтдээ 7-оос 10 хоног энэ процесс явах болов уу гэж ингэж тооцоолж байна. А гэхдээ энийг аль болох хурд хугацаанд нийт иргэдтэй түгээхээр бид чармааж ажиллах болно. За иргэдэд бэлэн мөнгө олгосноор бараа бүтээгдэхүүний үн ханш зохиомлоор өсөхгүй байх нөхцөлийг бүрдүүлэхэд анхаарч засгийн газар Монгол банк хамтран холбогдох зохицуултуудыг хийнэ гэж сангийн сайд тайлбарлаж байгаа юм. За засгийн газрын гаргасан шийдвэрээс үзвэл бүх нийтийн хөл хорионы үед зөвхөн тодорхой чиг үүргийн 15 салбар байгууллагын ажиллана. За тухайн байгууллагын ажилтнуудын хувьд өмнө мөрдөгдөж байсан журмын хүрээнд зарчих хөдөлгөөнд оролцсон. За иргэд зөвшөөрөгдсөн хүрээнд шаардлагатай үйлчилгээндээ хамрагдана гэдгийг шадар сайд амар сайхан хэлж байна. 15 төрлийн тэр дундаа худалдаа үйлчилгээ, үйлдвэрлэл, за нийлүүлэлт, түгээлт, эмийн одоо эрүүл мэндийн байгууллага, эмийн сан гэх мэт 15 байгууллага үйл ажиллагаа явуулнаа. За иргэд хүний тоо зааж байгаа, бөөг нөрөхгүй нэг дор. За аль болох одоо гэрийнхээ ойр орчим одоо салхинд гарах, гарах алхах
хөдөлгөөн одоо хийх энэ бол одоо хөргөлж байгаа асуудал байхгүй. А дүүрэг хорооныхоо нутаг дэвсгэрийн эрүүл одоо хүнсний дэлгүүрүүдээс хүнсний бүтээгдэхүүнүүдээ авна. За бүх хүнийг одоо гарах гарахгүй хорин хязгаарлан бүгдийн одоо манан сахин гэвэл тийм боломжч байхгүй. Бүгд одоо тэгж хатуу хоригдож заавал шаардуул шахуулж явах шаардлага байхгүй учраас иргэд маань өөрсдөө одоо өнгөрсөн хугацаанд төрийн шийдвэрээ дэмжиж ажиллаж ирсэн шиг энэ 15 хоногийн хугацаанд бас мөн өөрсдөө оролцоо гангаж ажиллана гэдэгт эргэлзэхгүй байгаа. За нийслэлийн иргэдийг 5 дугаар сарын 1-ний дотор вакцины 1-р тунд бүрэн хамруулж 2-р тунд 50-аас доошгүй хувийг нь хамруулна. За улсын хэмжээгээр насан турш нийт иргэдийг 7-р сарын 1-ний дотор вакцинжуултад бүрэн хамруулна гэж засгийн газар төлөвлөсөн байна. За иргэдийн хувьд вакцины 2-р тунгаа хийлгэх боломжийг хэрхэн бүрдүүлэх, ямар зохицуултыг хийх талаар эрүүл мэндийн сайд Инколд тайлбар өгч байна. За 2-р тэр давтан тун дээр бол ямар нэгэн тим одоо Синофарм үйлдвэрийн вирусэл вакцины 2-р тун дээр AstraZeneca вакцин хийн гэсэн тийм бол зарлаагүй. 2-р тун бол вирусэл вакцин хийлгэсэн бол 2-р тунгийн вакцин бол вирусэл хийлгэнэ. За энэ давтан тунгийн хоорондох цай бас вакцин болон дээр харилцаа адилгүй байгаа. За жишээ нь AstraZeneca вакцин дээр бол 8-12 хоног гэж заасан ба. Ирэн 8-аас хойш ирэн урт хугацаанд 2-р тунгийн вакциныг авах юм бол илүү дархлал тогтох хувь нь өндөр байна гэсэн тийм судалгаа юмнууд бол сүүл үед гарч байгаа. Бид нар ч гэсэн энэ дээр бас манай эрүүл мэндийн яамны зүгээс бас судалгаа юмнуудаа хийж байгаа. За AstraZeneca вакцины 2-р дун хийх хугацаа бол арай болоог байгаа. Энийг биднес бол олон нийтэд зарлаа явьж байгаа. Вакцины давтан тун, ялангуяа энэ вирусэл вакцины давтан тун 4 сарын 9-нөөс эхлэн хийгдэж байгаа. За энэ яг тухайн газраа хийлгэн гэсэн тийм хатуу шаардлага бол тавиагүй. Энэ хатуу хөл хорионы үйд тухайн ойролцоох цэгүүд дээр очиж амьдрын оршин сууга тэр дүүргийн аль ойролцоох цэгүүд дээр очиж хийлгэнэ. За одоогоор улсын хилээр хийгдэх ачаа бараа тээвэрлэлт зогсоогүй, зарим зогсуултыг хийж байна. Экспортыг тасалдуулахгүй байхад анхаарна гэж засгийн газрын төлөөллөлүүд хэлж байгаа юм. Засгийн газрын төлөвлөснөр бол 5-р сарын 1-ээс эхлэн агаарын хөлийг нээж зорчих хөдөлгөөн хийгдэн, гэхдээ зөвхөн вакцин тамрагдсан иргэний хилээр нэвтрүүлнэ гэсэн тайлбарыг засгийн газрын төлөөллөлүүд өгч байна. За энэ удаагийн хөл хорооны хугацаанд иргэн бүр халдвар хамгааллын дэглэмээ баримталж хариуцлагатай хандах шаардлагатай. За цардахлын эрсдлийг даван туулахад бүх нийтийн оролцоо хамтын ажиллагаа чухал нөлөөтэй гэдгийг засгийн газрын тэргүүн сануллаа. Өдөрт бүртгэгдэх халдварын тоо буурахгүй байна. Сүүлийн 24 цагийн хугацаанд